Хурлын дараа ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн гээд тэмүүлэн нарын 32 гишүүн 2023 оны 1-р сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн хилцгэсгийг асуудлыг төсвийн байнгаараа 2023 оны 4 сарын 4-ний өдөр хуралдан хилцэж шийдвэрлэлээ. Төсөл санаачлагч төсвийн доктортой байдлыг хангах, төсвийн иж бүрэн үнэн зөв байдлыг хангах, санхүү төсвийн зохистой удирдлага болон хариуцлагатай байх зарчмуудыг хэрэгжүүлэх хэрэгцэн урдчинг бүрдүүлэх, засгийн газрын боловсруулсан төсвийн төсөлд олон нийтийн оролцоо хөндлөнгөө хяналт, төрийн аудитын ажиллах механизмыг тодорхой болгох нь зүйтэй гэж үзэж, хууль тогтоолын төслүүдийг боловсруулсан болно. Байнгын орны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хилцэх үед Улсын хурлын гишүүн Б Жавхлан, Улсын хурлын гишүүн Г Амар Төвшин нар үндэсний хөтөлбөр болгож хүрээг нь өргөжүүлэх замаар төсвийн суур шинжил олох боломжтой хэсэг талаар төсвийн шинжилгээний хүрээнд бус салбарын хуулийн уялдаа холбоо гарах үрдөнгийн талаар одоо асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Б Жавхлан төсвийн шинжилгээний хөгжлийн бодлогын баримт бичгүүдтэй уялдуулан дахин боловсруулах ажлын хэсэг байгуулан засгийн газартай хамтран ажиллах нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Ж Батчаргал хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд дэмжиж байгаа бөгөөд төсвийн шинжилгээний үндэсний хөтөлбөрийг яаралтай боловсруулж өргөн мэдүүлэхийг засгийн газар чиглэлд болгох. Улсын хурлын гишүүн Өнөр Болор төсвийн оновчгүй бодлого хэрэгжүүлж мөчлөг дагсан шинжтэй явж ирсэн боловсрол эрүүл мэнд нийгмийн салбарт сөргөөр нөлөөлж байгааг анхаарах талаар одоо саналуудыг гаргасан болно. Төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийг үзэл баримтлалын хувьд дэмжиж хилцгийг байнгын орны гишүүдийн олонх нь дэмцэн тул чуулганы хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төсвийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн хилцгэсэх талаарх төсвийн байнгын орны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.